Сайн байцгаана уу? Үндэсний бичиг үсгийн баярыг тохиолдуулан Чингис хааны өв соёлын хүрээлэнгээс миний мэдих Монгол хаа зохион бичлэгийн уралдааныг 2 дахь жилдээ зохион байгуулах гэж байна. Манай уралдаанд ерөнхий боловсролын сургуулийн 7 8 9 дугаар ангийнхан оролцдог уламжлалтай бөгөөд зохион бичлэгээ зөвхөн монгол бичгээр бичдэг, бичиж илгээдэг ийм онцлогтой уралдаан байгаамаа. 2024 он зохион байгуулсан тус уралдаанд 13 аймгийн 17 сумаас мөн нийслэлийн 22 сургуулиас нийтдээ 100 гаруй зохион бичлэг ирсэн бөгөөд бид шилдэг 9 зохион бичлэгийг шалгаруулсан. Энэ жил мөн шилдэг 9 зохион бичлэгийг шалгаруулах бөгөөд үндэсний бичиг үсэг өв соёлоо дээдлэгч, мөн боловсролыг дээдлэгч Icemark үндэсний үйлдвэрлэгч компани дэмжин оролцож байгаамаа. Бид зохион бичлэгээ 2025 оны 4-р сарын 18-ны 17 цаг хүртэл хүлээж авах бөгөөд шагналыг 5-р сарын 2-ны өдөр буюу үндэсний бичиг үсгийн баяраар гардуулах болно. Хэрвээ чи Монгол хаадынхаа тухай хэнээс ч илүү сайн мэддэг бол, хэрвээ чи монгол бичгээрээ маш зөв бичдэг бол манай уралдаанд заавал оролцоорой. Амжилт хүсье. Үндэсний бичиг өв соёлыг дээдлэгч Icemark.